За баярлалаа. Өнгөрсөн жил өрхөө хугацааны өмнө 5-6 сард баха. Улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг гараад ажилласан юм аа энэ гурлийн гайлын албан тушаалыг тэглэх асуудлаар 4-5 хүнсний завхуудаар явсан 5-6 гурлийн үйлдвэрүүдээр газар дээр нь очиж үзэж танилцсан. Тэгээд тэр үед одоо хөдөө аж ахуйн яамныхан одоо гайлын үн тарифыг тэглэх ёстой л гэдэг ингээд ярьжсэн да. Гурлийн үн хаданд гарчлаа. 2700-800 хүрчлээ хил гурил. 27-8000 авдаг байсан 25 хилийн гурил 53-4000 хүрж исэн. Гэтэл өнөөдөр одоо дараагийн сайд нь солигдонгууд л одоо ингээд эсрэгээрээ бодлого яриад оруулж ирэх юм. Гэхдээ эн чинь ямар очтой юм. Төрийн бодлого ингээд сайд нар бол одоо цаг хугацаатай томилгоотой шүү дээ. Тэгээ сайд нарыг дагаж энэ яамдын энэ доктортой ажиллаж байгаа төрийн албаагч нарын бодлого ингэж явмааргүй шүү дээ. Тэгээ жил өрхөө хугацааны дотор гайлын албан тушаалаас тэглэхгүй болохоо байлаа гэж ярьж байсан. Одоо жил өрхөө хугацааны дараа энэ хуулийг хүчингүй болгоё. Энэ хуулийн одоо үр өгөөж өгсөн ийм л юм яриа сууж явах юм. Тэгээ өнөөдөр энэ хуулийн хэрэгжилтийг тэгвэл гүйцэтгэлийн хяналт шинжилгээ хийж үзсэн юм уу? Үр дүнгээ өгсөн юм уу? Гурлийн үн буурсан юм уу? Эцэст Монголын ард түмнийг л одоо хямд үнэтэй өртөг багтай гурлаар л хангах бодлого шүү дээ. Тэгээ үндсэндээ яг үнний хэлэхэд тухайн үед өнгөрсөн жил шударгуулалтын хэрэглэгчийн газар чинь одоо монополи эсрэг газар байгаа. Хяналт шалгалт хийгээд энэ хэдэн гурлийн үйлдвэрүүчийн хоорондоо өгсөн хувилдсан байна гэдгийг нотлоо тогтоогоод акт оргуулын тавьцал байсан юм билээ шүү дээ. Зөвхөн гурил гэлтгөө монголчууд одоо эмийн үйлдвэрүүч хүртэл хоорондоо өгсөн хувилдаад тэгээ энэ шударгуулалтын хэрэглэгчийн газар хуулиараа ерөөсөө нэг юм шүдгүү арслан юм шиг 20 сая төгрөгийн торгуул тавих хэрэгтэй. Өөр ямар ч арга хэмжээ авч чаддгүй, үйл ажиллагааг нь таслан зогсоож чаддгүй ийм л хуультай яваа. Тэгээ нөгөө компаниуд нь бүр сурцсан 20 сая төгрөгөө өгнө гэд тухайн компанийнхаа одоо жилийн төсөв дээр нь төсөлцсөн явж байгаа шүү дээ. Торгуулийнх нь 20 саяыг төлчин. Тэгэл эцсийн цаана арга хэмжээ авагддаггүй, үйл ажиллагаа таслан зогсоогддгүй өнөөдөр хүрсэн. Энийний дунд Монголын ард түмэн үнэтэй гурил идээд байгаа. Тэгэл намар болохоор хангалттай гурил будаа тариа хурааж авлаа гэж яриад идэг. Тэгэл өвлжин хаваржин үнэтэй гурил идэл байгаа ш яг үнэ хэлэхэд. Тэгээ би бол энэ одоо жилийн өмнө баталсан хуулийг өнөөдөр хүчингүй болгох гээд орж иж байгаа энэ хуулийн төслийг бол дэмжих боломжгүй л гэж үзэж байгаа. Боломжгүй ч. Энэ шударгуулсан хэрэглэгчийн газрын энэ акт торгол өнөөдөр энэ ажлын сектор яагаад энэ компани юу газраас хүмүүс оруулж ирэхгүй байгаа юм? Энэ одоо дүнэлтийн яриулмаар байна шүү дээ. Ямар арга хэмжээ авагдсан? Эний чинь цаана монополийн асуудал яригддаг юм билээ шүү дээ. Явж үн тарифын чинь цаана хэдэн газрууд хоорондоо өгсөн хувилж байгаа төрөөс өчнөө 100 олон тэрбум төгрөгийн хөнгөлөлт зээл өгчөөд эргээд ард түмэн төр үнэтэй гурил идэнэ гэж юу байх юм бэ? Ард иргэдээ үнэтэй гурил идүүлэх гэж тэр компаниудад зээл өгнө гэж бодлого баймааргүй юм. Тэр компаниуд чинь өдий зэрэг хөл дээрээ тогтоход бол төрийн дэмжлэгээр зээлээр л үйлдвэрүүдэд тоног төхөөрөмжөө шинжилсэн юм билээ шүү дээ. Шинжилж авчаад эргүүлээд хоорондоо өгсөн хувилжгаад үнэ нэмжгээд ард түмнийг үнэтэй гурил идүүлж байгаа шүү дээ. Яг эцсийн дүндээ. Тэгээ энэ дээр сайд За ажлын хэсэг 9-р микрофон боловсруулалтын дарга хариулт өгье. Сандаг учраг шинэ асуултанд хариулт өгье. Бодлого төлөлтийн газрын дарга боловсруулалт. За өнгөрсөн жил бид бас гурлийн импорттой үнийн өсөлттэй холбоотойгоор энэ хуулийг хүн судалж хөнгөлдрийн яам засгийн газраар дэмжүүлж улсын хурлд өргөн барьсан. Өргөн барихтаа энийг хугацаатай тооны хязгаартай буюу 25,000 тонн гурилыг 7 сарын 1-ний дотор оруулж ирэх ийм хуулийн төслийг бол өргөн барьсан байгаа. За ингээд хилцүүлгийн шатанд энэ хууль маань батлагдах мөчид тоо хэмжээний хязгааргүйгээр тэгээд хугацаагүйгээр батлагдсан юм аа. Тийм учраас одоо бид бол энэ дээр дүн шинжилгээ цаашдаа ийм байдлаар явах нь бол үр дүнгүй байна. Энэ тухайн үед батлагдсан хууль 1 жилийн хугацаанд хэрэгжихдээ үр дүнгүй өгсөн байна гэж тооцож одоо энийг дахиж оруулж ирж байгаа асуудал байгаа гэдэг хэлье.
Тэгээ боловсруулалтын дарга за энэ үйлдвэрүүд хөнгөлөлттэй эргэлтийн хөрөнгийн зээлийг одоо жил болгон 100 орчим тэрбум төгрөг авч гурил үйлдвэрлэж байна гэж та түрүүн хариулсан тийм ээ. Тэгээ энэ хөнгөлөлттэй зээл авч үйлдвэрээ эрхэлчээд яагаад энэ өртөг өсөд байгаа юм бэ гэдэг асуудлыг л одоо бас нэг жоохон тодорхой хариулал өгч байна. Одоо яалтчгүй санаа зовох энэ гишүүд одоо орон нутаг сонгогдсон тойрогт одоо гурилын үн өсвөл бүхэл бараа бүтээгдэхүүний үн дагаад өсөх нөхцөл рүү орно. Харин зүгээр энэ арга хэмжээг авсны үр дүнгээр өнгөрсөн жилээс хойш үн нэмэгдээгүй нэгдүгээр гурил нэг 8.9 орчим хувиар буурсан, хоёрдугаар гурил 15.4 хувиар үн буурсан гэдэг статистикийн байгууллагын мэдээлэл байж идэг. Мэдээж бусад бараа бүтээгдэхүүн бол 10-аас 15, 20 хувиар үн жилийн дотор өссөн байгаа шүү дээ. Гурилын үн бол өсөөгүй хадгалагдсан. 1-2 дугаар гурил үн нь буурсан гэдэг юм үзүүлэлттэй байж байгаа. Тэгэхээр одоо энэ асуудал шийдэгдсэний дараа яах вэ? Одоо жишээлбэл өнөөдөр Улаанбаатар хотод ойрхон байгаа аймагуд хүртэл баруун бүсээсээ илүү нугалсан үнээр өндөр үнэтэй гурил хэрэглэж байгаа шүү дээ. Төв аймгийн Баян суман дээр яваад очиход бол хамгийн өндөр үнэтэй гурил хэрэглэж байна. Төв аймгийн Эрдэнэ сантад яваад очиход хамгийн өндөр үнэтэй гурил гэж. Гайлаасаа хол, Тээвэр логистик нь ойрхон тэгсэн мөртлөө хамгийн өндөр үнэтэй гурил. Монгол улсын хэмжээнд Хинтээ аймаг нэгдүгээр гурилыг 3500 төгрөгөөр Хинтээ аймгийн сумдууд тодтолдож авч хэрэглэж байна шүү дээ. Тэгэхээр энэ асуудлаа яаж зохицуулах юм бэ? Бодлогын зохицуулт нь юу байх юм бэ гэж асуугаад байна. Түүнээс биш одоо салбарыг татаж унгаах, нураах гэдэг бодлого бол огт байхгүй, зөв ойлгох хэрэгтэй. Ямар зохицуулт хийх гээд байгаа юм бэ гэдгийг ч л гишүүд асуугаад байна. Тэгэхээр боловсруулалтын дарга энэ дээр нэг хариулт өгöd тааж. Ажлын хэсгийн 9. Хурлын даргын асуултанд хариулъя. Тэгэхээр өнгөрсөн жилийн гурилын огцон мөний өсөлтийн асуудал 2022 оны намрын ургац сургаалтын үед 2850 байсан шатхууны үн 4050 болж 40%-аар нэмэгдсэн. Дээрээс нь Оросын холбооны улсын өрөвлийн ханш 35 төгрөг байснаа 62 хүртэл нэмэгдсэн. Үүнтэй холбоотойгоор энэ тариалтын бүх орцуудад ордог үндсэн 5 төрлийн орцын одоо өртөг нэмэгдээд ингээд Улаанбаатарын өөрийн өртөг нэмэгдсэнтэй холбоотойгоор гурилын үн бол өсөлт харагдаж байгаамаа. За тэгээд мэдээж одоо баруун аймагуудад ялангуяа одоо эндээс Улаанбаатар хотоос 1600-700 км-ийн алсад байх баруун аймагуудад тээврийн зардал шингэсэн үнээр бол гурил үнэтэй байсан. Энэ хуулийг одоо баталж хэрэгжүүлснээр гурилын үн бол буусан, тогтворцсон. Тэгтээ хэрэглэгчид яг Монгол улсын одоо үйл ажиллагаа явуулж байгаа энэ 10-аад үйлдвэрийн түвшинд үйлдвэрээс гарч байгаа гурилын чанарын асуудал бол импортоор орж ирж байгаа, тухайлах юм бол баруун аймгаар орж ирж байгаа зарим гурилын одоо чанар бол энэ манай үйлдвэрүүдийн одоо хаанч хүрэхгүй гэдэг нь бол хэрэглэгчдийн түвшинд батлагдж байгаа ийм асуудал байгаа. Тэгэхээр бас бид нар яг нэгэнд урагшаа алхсан чанар хэрэглэгчийнхээ түвшинг бас нэг алхан бууруулмааргүй байна гэдгийг бас хэлхэн зүйтэй хаа гэж бодож байгаа. Улаанбаатар хотоос 200 км-ийн зайд байгаа суман дээр яагаад нэгдүгээр гурил 2800-аас 3500 төгрөгийн хооронд зарагдаж байгаа юм бэ? Тээвэр логистик хүнд биш. Энд чинь хол биш, ойрхон. Тэгээд дотоодын гурил тэнд очиж яагаад ийм өндөр үнээр сонголтгүйгээр зарагдаж байгаа юм бэ гэдэг асуултыг асуулаа шүү дээ. Баруун бүсэд магадгүй 1500 км-ийн цаана ийм өндөр үнэтэй зарагдаж байгааг үл хүн бас ойлгож болно. Гэтэл Улаанбаатар хотод ойрхон байгаа цэгүүд дээр энэ гурил чинь яагаад үнэтэй байгаа юм бэ гэдгийг асууж байгаа шүү дээ. Тэр бид бол түрүүн сайд бас энэ асуултанд хариулсан байгаа. Ер нь бол салбарын үндсэн үүрэг зорилго бол тариалтыг хэвүүлж стратегийн бүтээгдэхүүн болох Улаанбаатараар гурилын үйлдвэрүүдийг түүхийн дээр бүрэн хангах нөхцөлийг л одоо авч хэрэгжүүлэхэд том зорилгоо дэвшүүлж байгаа. Ингээд хаврын бидэнд шаардлагатай нэг 300 гаруй мянган тонн хүнсний Улаанбаатарыг бид гурил үйлдвэрлэлдээ нийлүүлэхийн тулд төлөө ажиллаж байгаа. Тэгэхээр гурилын үйлдвэрүүдийн үн маань үйлдвэрийн үнээр одоо нэгэн жигд үнээр гарч байгаа. За дээрэс нь худалдааны шатанд энэ одоо хэд хэдэн дамжлагыг дамжиж гурилын үн нэмэгдээд байгаа ийм асуудлууд байгаа. Яг үйлдвэрийн үн бол нэг үнээр гарч байгаа, хямд гарч байгаа буюу одоо өнөөдрийн байдлаар 1500-аас 2050 төгрөгийн үнэтэй ийм гурил үйлдвэрийн үнээр гарч байгаа. Бид энд ярихдаа бол дандаа л үйлдвэрийн үнэл ярьж байгаа. Худалдааны шатанд бол тодорхой хэмжээний нэмэгдлүүд.
За, инquiry сайд нэмж хариулъя. 23 оны ургацын байдлыг эргээд нэг санаад хараа. Тэгэхэд айхтрыг ургац суралтын үеэр олооноо дараалсан хур бороо ороод тариа өөрөө төрүүн дээрээ дахин соёолоод будааны чанарт их томоохон өөрчлөлт гарсан. За энэ бол дотоодын гурилын үйлдвэрөө нийлүүлэлтэнд бас их нөлөөлсөн. За нөгөө талаас тэр шатхун, бордоо, техник, сэлбэг хэрэгсэл, ургамал хамгааллын бодисгэд гол одоо үн бүрдүүлж байгаа зүйлээ бид 100% үндсэндээ Оросын холбооны нуусаас импортоор авдаг шүү дээ. Тэр рублийн ханшны өөрчлөлт энэ холбоотой үнд өөрчлөлт маш хүчтэй нөлөөлсөн. За энийг их хаана ойлгомоор байна. Худалдааны зохицуулт үйлдвэрсэн бүтээгдэхүүн цаашаа гараад хаана ямар үнээр яаж зарах асуудал, манай энэ эрхлэх асуудал өөрөөс гарч авчиад байгаа. Тэр энэ яг үндэ Монгол улс өнөөдөр худалдааны хууль байхгүй. Гадаад худалдааг асуудал зөвхөн гадаадын амаар дамжиж байгаа. Дотоод худалдааны зохицуулт байхгүй. Бодит байдал юм л байна. Тэгэхээр энэ За, зэндийн сандаг өчрөг шүү. Тодруулж сууя. Өнгөрсөн намар гурилын үйлдвэрүүд газар тариалан эрхлэгчдээс тонн одоо буудаг хэдээр авсан бай. Нодлон бид нэр газар тариаланчтай уулзж ирсэн гурилын үйлдвэрийнхэнтэй уулзж ирсэн. Гурилын үйлдвэрийнхэн болохоор тонн буудаг сая 100-аар авсан гэж ингэ ярьд юм л. Газар тариалан эрхлэгчд нь болохоор гурилын үйлдвэрүүд бидний буудаг доош нь мясаар байгаа 600-700-аар чүүчээ гуйжж өгдгөө л гэж хэл. Тэгээ энэ хоёрын хооронд бараг 300-400 мянган төгрөгийн асуудал 1 тонн буудаан дээр яригдж байгаа байхгүй. Ингээл наад гурилын үйлдвэрийн чинь өгсөн хувилж байгаа л авах буудаага хямдаар авчдаг. Зарах гурилаа болохоор үнэ нэмэ зарчдаг. Тэгээ ийм байгаа нөхцөл дээр та бүхэн маань одоо ямар одоо мэдээлэл тооцоо судалгаа хийж байна. Өнгөрсөн жил ямар үнээр авсан бэ? Гурилын үйлдвэрийн газар тариаланчдын одоо буудааг. Харин яг хөө сая инquiry сайдын хэлж байгаа шалтгаан бас байх шиг байгаа. Зарим жилүүдэд одоо хур бороо багтаагаас болж ургац хураалт муудлаа гэж. За тэгвэл тэр үед нь үн нэмэгдсэн бол ургац хураалт цайтай байсан үед нь үн буурах үзэгдэл гэж нэг юм байна уу? Одоо иргэдийн хамгийн их бухимддаг зүйл тэр шүү дээ. Учир шалтгаануудыг дандаа тоочоод үн нэмж идэг. Буурах нөхцөл үүсгэд нэгж төгрөгөөр бууруулдаггүй л гэж. Энэ бол одоо хамгийн том асуудал байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр биднээс ингээд ярьж байгаа сэдв маань ганцхан гурил Улаанбуудаа импортын татварыг нэмэхгүй 50 тавихгүй гэдэгтэй холбоотой гэхээс илүүтэйгээр энэ бодлого зохицуултын асуудал чи юу байна уу гэдэг дээр их төвлөрч яриад байна гэдгийг л их сайн ойлгомоор байна. За боловсруулалтын дараагийн дээр нэмж хариулъя. Ажлын хэсгийн 9-р микрофон. Сандаг өчрөг шөнийн асуулт нэмэлт хариулт өгье. Тэгээ өнгөрсөн жилийн түвшинд бид нэр 950-аас сая 150 мянган хооронд бол гурилын үн буудааны үн тогтож авсан байгаа. Тэгэхээр хүнсний улаан буудаа стандартын шаардлага өөрөө 4 ангилалтай. 1 2 3 4-р зэргийн ангилалтай байгаа. Тэгэхээр энэ 950 гэдэг бол хамгийн доотлын буюу 4-р ангиллын буудаа. Тэгэхээр 6-700 мянган төгрөгийн үнэтэй улаан буудаа гэдэг бол өөрөө гурил үйлдвэрлэлд шаардлагыг хангаж тэр үйлдвэрт орох боломжгүй ийм буудаанууд байгаа. Тэр энэ өөрөө стандартын шаардлага хангаагүй буудаа учраас гурилын үйлдвэрүүд бол энийг зөвхөн одоо тижээлийн зориултаар авж байгаа ийм л буудаа. За манай цагийн гарын нөхцөл байдалтай тэгээд бас аж ахуйн нэгжүүдийн зарим аж ахуйн нэгжүүдийн өөрсдөө холбоотойгоор энэ За боловсруулалтын дарга нэмж гүйцээж хариулъя. Тэгтээ биш үү зөвхөн тижээлийн зориултаар авж байгаа гэж та хэлээд байгаа юм. Гэхдээ 1 тонн тижээл ямар үнэтэй байгаа вэ зах зээл дээр? Та тэрийг бас давхар хариул. Тэр чи хаягдл биш байхгүй юу? Тижээлээ бас зарж байгаа шүү дээ. Тижээлийн зориултаар авна гэхээсээ илүү өөрөө энэ чанарын шаардлага хангахгүй учраас гурилын стандартын чанарын шаардлага хангахгүй учраас шаардлага хангах нь бол тижээлийн стандартын шаардлага л хангах будаанууд байдаг. Тэглээгээд 6-700 мянган төгрөгөөр тэр тижээлийн стандартын шаардлага хангасан буудаг гурилын үйлдвэрүүд бүрэн авах бас боломжгүй. Ягаад гэвэл өөрөө энэ үнэтэй одоо ийм өндөр технологийн тоног төхөөрөмжөөр тавьдсан энэ үйлдвэрлэлд энэ буудаа өөрөө тэнцэж орох юм боломжгүй байгаа учраас зүгээр ер нь тижээл үйлдвэрлэлд ийм үнээр байж болох юм а гэдэг цааш нь ингээд одоо шувууны аж ахуйч гэсэн одоо яг гурилын баг стандартын шаардлага хангасан буудааг л авч байгаа.
Тэгэхээр одоо энэ тижээлийн үйлдвэрүүтэл энэ бодоо орох юмаа гэдэг байдлаар үн тогтож байгаа болохоос биш яг тэрийг одоо тэнцэхгүй шаардлага хангахгүй 700 мянгаар үнээр тижээл даваад байгаа асуудал байхгүй байгаа гэдгийг хэлээ. За инquiry сайд нэмж хариулъя. Энэ бол тариаланчдын хариуцлагын асуудал. Тариаланчид өндөр чанарын холцгоо, цэвэр үйлдвэрлэл тэнцсэн будаа тарьж тушаах ёстой. Ягаад гэвэл энэ өөрөө ард түмний өргөн хэрэглэн бараа. Тэгэхээр чанар муутай ажлаа муу хийгээд техник боловсруул технологи мөрдөөгөөс болоод чанар муутай ургасан улаан буудааг хүнсний үйлдвэрүүд аваад ард түмэнд хүргэж болохгүй. Энэ бол зүй ёсны асуудал. За бид энэ дээр тэжээлийн үйлдвэрүүдийг нэлээд дэмжиж энэ Атрын 4-р аян бодлогын хүрээнд тэжээлийн хэд хэдэн том үйлдвэрүүд одоо ашиглалтанд орж байна. За энэ өөрөө нөгөө гахаа, дахиа, шувуу, сүүний аж ахуйн тэжээлүүдийг үйлдвэрлэх, өсвөр малыг бордох, тэжээх, нөгөө экспортын чиглэлэмжтэй дээрээс нь төв сүрэн газрыг байнгын шинэ махаар хангах юм аж ахуйнуудыг олон аргаар бий болох зорилготой явж байгаа. Ер нь бид тэгээд энэ Атрын 4-р аянаар газар тариалангын талбайгаа нэмье. Хүн ам нэг өс нэмэгдээд байна, хэрэглээ эрс нэмэгдээд байна. За инquiry сайд гүйцэж хариулъя. Хүн амын өс нэмэгдэж байгаа хэрэглээг хангахын тулд хүн ам нэг сая орчим байхад манайх нэг сая орчимгаа талбайг эргэлтэнд оруулсан. Атрын 1-2 дугаар аяны хүрээнд. Одоо хүн ам 3.5 сая дээр ойр үед 4 сая хүрнэ. За дээрээс нь 1 сая орчим жуулчин дотоод энэ хүнсний хэрэглээнд оролцож бас Монгол улсад орчиж байна. Тэгэхээр бид нар тариалтын талбайгаа Атрын 4-р аяны хүрээнд 200 мянгаар нэмэгдүүлээ. Үр тариа, төмөн сүнсний ногоо, тэжээлийн урамлынхаа тариалтыг нэмэгдүүлэхгүй бол одоо манай зах зээл бас дутагдалд ороод дутаад байгаа. Буюу үндсэндээ экспортлох юм чадах байхгүй. Дотоодын хэрэглээн дээрээ л бид нар асуудал яриад байна шүү дээ. За. Пөрөвжин ганц зөрг гişүн асуулт асууя.